This is me, guys. I'm so excited. Hi guys, тэгэхээр өнөөдөр ингээд би spend a day with me while I'm in winter break гээд яг ингээд өөрийнхөө өдрөө харуулах гэж байгаа. Тэгээд өнөөдөр би ингээд Аниатайгаа thrift shop хийж чадж байгаа. Thrift shop хийж үзэж байгаагүй. Тэгээд бараг миний анхны удаа. Манай Аниа маань thrift shop хийх аймар дуртай. Тэгээ би ингээд Аниатайгаа хамт явж гоё бичлэг хийж үзэж байгаа. Одоо бид нар тийш явахаасаа өмнө бид нар нэг хоолны газар орно. Тэгээд жоохон хоол идчихье. Тэгээд би бараг цаашаа явна гэж бодож байна. Би одоо ингээд цайгаа ууж байна. Цайгаа ч гэж би ингээд эмнүүдээ уух хэрэгтэй болоо заяа. Яг бол ингээд би ингээд ханиад хүрээд тэгсэн чинь тэр нь аймар хүндрээд баахан эмчилгээ эмчилгээнд ороод тэгээд би ингээд өдөр болгон эм уудаг. Би түгжрэхийнхээ мартчихсан. Тэгээд тэгэл ээж нэг үзэхгүй байхаа гэхдээ. Манай ингээ амралт ингээ 3 7 хоногийн юм эхлэв заяа. Жоохон уйдгартай ч гэсэн гоё байгаа. Одоо бараг шинэ он гарахад 2 хоног үлдсэн. Бичлэг яг ингээ шинэ он гарахаас өмнө тавихгүй бол ингээд бичлэг тавихгүйгээр шинэ он гаргасан гэхээр жоохон яа жоохон тиймэрхүү байгаа болохоор би ингээд last vlog of the year гэх тэгээд тэгж тавья гэж бодож байгаа. Тэгээд би өчигдөр ингээ бас Энэрэлийн Энэрэлгээ би нэг сайн найзынд яа сайн найзынд очоод баахан булдак 떡볶이 идэр идээд тэгээд Энэрэл үзэж байгаа бол thank you for the food. Бас өрөөг нь аймар гоё decorate хийгээд тэгээ би ингээд орон дээр нэлчээс байхгүй юу. Тэгээ ингээ iPad-аа үзэх гээд ингээ iPad-аа ингээд би цаана цэнэглэжээс байхгүй ингээ яг ингээ bedside table дээр тавьсан байсан. Яг iPad авах гэж байсан. Тэгээд уначихсан. Яа тэгээ миний ингээд нуруу бүр одоо аймар өвдөө заяа. Яа бүр ингээд дасгал хийхгүй бол бүр аймар өвдөө. Ийм цамц өмсөж байгаа. Манай маань энийг Таиландаас авч өгсөн. Одоо энэ бид хоёр dessert захиалгаж байна. Oh, it's so pretty. Тийм ээ. Йоо, энэ бүр so lucky. Ийм гоё гоё гоё. Тийм ш. Тэр хүүхэн. Тэгээ бид хоёр ингээ гоё өрөөтэй. It's actually so pretty. So cute. Би шалгаж. This is me, guys. I want to post this. Тавьчихаач. Okay. IG дээр үү? Yeah. Close үү? No. You mean public? Yes. Okay, it's okay. I'm popular. This is cute. My friends like you. Oh. I just filmed a TikTok. Okay, something like this. I don't know. Is this chocolate cake? It's chocolate cheesecake. Chocolate cheesecake захиалсан. Yes. А, тийм. I did. Зүгээр cheesecake юм байна. It doesn't matter though. It's good, it's good. Гэхдээ аймар юу юм аа. Нэг уух юмтай л байхгүй. Коктейл чи ирчихлээ. Why you gotta say it so loud? Guys, I'm not 18. 18 ч биш бүр 21 хүрэх ёстой тийм. I don't know. Ah, 21 probably. Yeah. I'm only 15. Юутайгаа оржин тоогоо тэр гоё юм тий. Мм. Энэ ямар гацсан байгаа бэ? I'm crying. Энэ хаа зэтээ юм гэж хэлчихэл яах вэ? Хатаа юм гэсэн дээр гарсан шүү. This is actually so funny. Guys, look at this bag. This is actually so cute. It's like giving. Бид хоёр ингээд dress up хийж байна. This is my sister's bag. And this one is like polka dot mine. Okay, let's go to the mirror. Oh my God, хоёулынх гутал ч гэсэн match хийгээд байна. Oh my God, you're the black one and the brown one. Oh, and the color combo matches too. Oh. Oh my God. Help guys, би ингээд дөнгөж яг энэ бичлэг хийхээс өмнө ингээд яг бичлэг хийсэн байхгүй гэсэн чинь зураг дарсан заяа. Oh my God, I actually look so funny. Би ингээд за тэр яг эдэлж байна. Ингээд та нар харж байгаачлан thrift shop-нд байсан үед заяа би ингээ Анет хоёр өдөр хоол идчихээ, тэгээ бараг onion руу нэг onion дотор нэг бараг л цаг 30 минут байсан байх заяа. Тэгээд баахан хувцас өмсөөд тэгээ ингээд та нар харж байгаачлан Анет хоёр бүр ингээд баахан dress up, oh my God, dress up идэр хийж мийгээд тэгээ энэ бүр аймар гоё байсан заяа. Би та нарт нэг аймар гоё зураг харуулъя. Ингээд баахан хувцас Ана ингээд story хийсэн. Яа. Тэр нөгөө нэг худалдагч эгч нь аймар хараад захгүй because бид хоёр ингээд бүр бараг л аймар даварцсан сонин байсан юм аа. Тэгээд ингээд баахан хувцас өмсөж үзээ заяа. Тэгээд ганцхан хувцас өмссөн бол бас яг хүн ойлгож штэ. Тэгэхгүй бид хоёр ингээ бараг 2 3 удаа хувцсыг дараалж ингээд дахин дахин өмсч өмсөөд тэгээд баахан зураг дарж мараад тэгээд тэр жоохон муухай тал муухай байсан байх л даа. Гэхдээ бид хоёр ингээд яг аймар тийм нэг girly thrift shop тиймэрхүү юу хийж үзмээр байсан байхгүй. Тэгээд dress up хийж мэгээ заяа. Тэгээд бид хоёр ингээд өнөөдөр аймар гоё quality time өнгөрүүлээл аймар гоё гадуур баахан shopping хийж мэгээд and I also bought like a cute pimple patch with this, like I think it's Kirby, яг би ингэж чадвал зургийг тавьчих. Тэгээ Kirby-тэй pimple patch аваад дахиад нэг өөрхөн ангийнх нэг монитод жижиг бэлэг аваад. Oh my guys, Buldak. За. Look at this. Тийм. It's big and it's giving clean. Yeah. Oh my God, I think бид нар надад аймар зохиод байна. Yeah. Oh, there's even like this. Би ингээд өмнө сая Нина гээд ингээд jewelry дэлгүүр рүү орсон чинь ингээд би бичлэг хийсэн байхгүй юу тэгсэн чинь над руу бүр ингээд тэр эх чинь аймар ингээд хойноос хүрч ирсэн. Яагаад л хийгээд байгаа юм бол ингээ бүр ийм сорьд байсан заяа. Би ингээд яг хоо хэрвээ би чадсан бол яг бичлэгийн сүүлээр яг ингээд бичиж авсан байх. Гэтэ би бараг тэрнээс өмнө зогсооцсон байхаа. Ингээд зүгээр бичлэг хийжсэн чинь аймар уурлаад бичлэг хийж болохгүй. Бараг миний утсыг ингээ утсыг шалгах гэж заяа. Би тэгээ бүр oh sorry гэл тэгэл шууд буцаад ал тэгэл. Тэгээд аймар ингээд ууртай байсан. Би бүр юм авмааргүй санагдаад тэгэл. Би одоо бичлэг. Oh my God guys, энэ хүн тоглож байна. Яг юм уу? Аа яа. We love home. The morning star. Энэний дараа үзэх байх заяа. Би ингээд Mina гэдэг дэлгүүр дотор явж байгаа байхгүй. Тэгсэн чинь ингээ employee над руу бүр аймар уурлаа заяа. Аа энэ ямар гоё гоё юмнууд байдгийг ингээд зүгээр ингээ vlog-онд оруулах гэж бичлэг хийсэн чинь тэр employee над руу бүр аймар уурлаад ингээ яа бичлэг хийгээд байгаа бичлэгээ ингээ дахиж бичлэг хийхгүй мэхгүй гэ like, girl, who are you talking to right now? гэж жоохон муухай сонсогдмооргүй. Гэхдээ like, is it that deep? Like, girl, be for real. Тэгээд над руу ингээд аймар уурлаа заяа. Тэгэхээр би зүгээр okay гэл тэгээд бүр аймар сая сая гаргаал. Тэгээд мэдэхгүй аймар ингээ юм авмааргүй ингээд санагдаж байгаа байхгүй. 'Cause ингээд why are you being rude to me? Тэгээд би 3 минут yap ичлээ, but sorry guys. I think you guys enjoyed this video and this is gonna be like probably the last video of 2025 if I can finish edit. Edit this video before the New Year's. I think I can. Yeah. Энэ жил бүгдэнд нь хамт байсанд баярлалаа. Тэгээд энэ жил бүр миний ингээд ерөөсөө төсөөлж байгаагүй юмнууд баахан юм болсон. Яг ингээд хичээл дээр ингээд манай Alex гээд багш маань миний vlog-ыг ингээд зурагтан дээр тавьсан. Гэхдээ it's okay, 'cause баахан new subscribers. Thank you guys so much for watching this video and being with me throughout this year. Би дараа жилээс ингээд та нар хэрвээ энэ бичлэгийн эхлэлийг үзсэн бол би ингээд IG дээр илүү их vlog мог оруулахыг хичээнэ. Yeah. Тэгээд хэрвээ та нар миний vlog, TikTok, TikTok random videos үзмээр байгаа бол ийшээ ингээд дагаарай. Yeah, thank you guys so much for watching and дараа жилдээ илүү их subscribers аваад тэгээд би залхуурахгүй гоё бичлэг хийнэ гэж найдаж байна. Bye..